Сайн байцгаана уу? За, Цагаан эмнэлгийн хүний нөөцийн ажилтан Баасан Дулаан байна. За, манай эмнэлэг бол 2018 оноос хойш үүсгэн байгуулагдсан эмэгтэйчүүдийн чиглэлээр тусламж үйлчилгээ үзүүлж байгаа ийм эмнэлэг байгаа. За, манай эмнэлэг бол ерөнхийдөө бүх өдөр ажилладаг. За, тэгээд тэрнийхээ хэрээр бас мөн үйлчлүүлэгч их байдаг. За, тэгээд саяхан нөгөө эмнэлэгтээ өргөтгөл хийсэнтэй холбоотойгоор одоо энэ шилэн басаад чинь ерөнхийдөө гаднаас хүүтэн өдөр бол нэлийн жиндүү хүүтэн байдаг. За, тэгээд халуун өдөр бол нэлийн бүхчим халуун байдаг. Эмнэлгийн бүс чинь ерөнхийдөө өөрөө халдварын эрсдэлтэй бүс. За, тэгээд бас их халуун бүхчим байх нь бас их тохиромжгүй байдаг. Тэгээд Цагаан эмнэлэг маань ерөнхийдөө үйлчлүүлэгч болон ажилтныхаа тав тухтай байдлыг хангах үүднээс яг ийм мэргэжлийн одоо туршлагатай хамт олныг хайж судалсны үндсэн дээр Air Care хамт олныг олсон байна. Ерөнхийдөө хүлээлгийн танхимдаа босоо condition ийг тавиулсан байгаа. За, мөн эмчнэрийнхээ өрөөнд мөн халуун хүйтэн хүлээдэг condition уудыг бол мөн байршуулж өгсөн байгаа. За, тэгээд энэ condition ийг тавиулснаас хойш ерөнхийдөө ажилтан болон одоо үйлчлүүлэгч нарт маш сэтгэл ханамжтай байгаа. Өрөө тасалгаагаа гарч бол сэлгэлтийг маш сайн хийж гүйцэтгэхийн тулд энэ компанийг сонгон үйлчлүүлээрэй гэж уриалж байна. Condition суйрлуулалт, угсралт гэх мэтийг маш хурдан шуурга хийж үйлчилсэн. Тэгээд Air Care хамт олонныхондоо маш их баярлалаа.